Ой. За, ястаа сэгсэлээ бүжиглээ охидуудаа. Жоохон амарч мамръя ёо. Юунд амард залуу хүмүүс байж ич харин сайхан бүжиглэх ёстой юм биш үү? Баахан л бүжиглэлээ. Ямар гоё байна. За, сэтгэл санаа хэр байна? Өндөрлгүй яадаг юм бэ? Тэгэлгүй яадаг юм бэ? Удахгүй хуримаа хийнэ гэдэг чинь эмэгтэй хүнд олдохгүй боломж үү дээ. Харин. Хүш. Нөө хурим дээр нэ баглаа цэцгээ яаж шийтгэж байгаа мэдэж байна. Оо, сургуулах уу? Оо, яг л. За, энэ баглаа цэцэг заа юу. За, та хоёр нэлээд чааш зогсоо. За. Би жоохон ойрхон шидчихээ заа юу. За, 1 2-ын 3 гэж шидэн шүү манайхаан. За. 1 2-ын 3. Вуу, би авсан, ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? За, болио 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 болио. Юунда нэг нэгэндээ баяр хүргээ сүйд болоод байдаг байна. Яасан навчаа? Яг холигтой шидсэн юм шиг. Маа Дөлгөөнөө дахиад шид дээ. Наа чи бүхэл бүтэн хүн зогссоор байтал албаар давуулж шидчихээд юундаа баяр хүргээд байгаа юм. А? Наа баглаа цэцгийг чи авахгүйгаас болж би ер нь хуримаа хийхгүй яваад байгаа юм биш үү? За, та хоёр цаашаа зогс, би ийшээ зогсъё. За, юу юм? Найз нь ингэж Над руу чиглүүлээ шидчих. За, тэгье. За, болио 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 болио. Заавал ер нь баглаа цэцгийг ар талаараа шиднэ гэсэн хууль хаана байгаа юм? Монголчтой шууд нааш харж байгаа шидчих. Шууд уу. Оо, амар амар мэ. Оп. Оо. За, баяр хүргэе. Жилдээ багтаж хуримаа хийх юм байна уу? Тэгэх юм байна, баяр хүргэе. Биш найзуудаа. Энэ яах вэ? Би та нараас нэг юм гуйх гэсэн юм аа. За. Би хуримын бэлэг авахгүй заяо. Энийг хуримын бэлэг гэж бодчих. Юу юм бэ? Найз нь штэ хуримнаасаа өмнө найз залуугаа нөгөө аргаараа туршиж үзмээр байна. Юу вэ, Дөлгөөнөө? Нааш нааш нааш. Яасан бэ? Юу яриад байгаа юм чи? Яаваа? Чи ч одоо юугаа яриад солиороод байгаа юм бэ? А? Харин тийм. Чи харин би чамд зөвлөхөд биш үү? Хуримаа аль болох нааштуул ойлгож байна уу? Ийм сайн залуутай суух гэж хэрвээ надад Батаа шиг залуу олдсон бол би үүдэнд нь гутлыг гიშгүүр шиг хэвтэж байгаа л авч суух байсан. Нааш тийм залуу ховор байна, ойлгож байна уу? Би сайныг мэднэ. Харин тэр тусмаа бүр туршиж үзмээр санагдаад байгаа байхгүй юу? Үгүй чи тоглоом чи шоглоом болвол яах юм? Юу гэж дээ? Үгүй тэгээ өгөөш нь хэнээр тавих юм? Намуна. Яагаад? Намунаг чи манай нөхөр нэг ч удаа харж байгаагүй танихгүй юм чинь яг тохирно. Яах За, Дөлгөөнөө хуримын бэлэг гэж бодоорой. Аха. Баярлалаа найзуудаа, ямар гоё юм бэ? Я. Я жоохон амаръя. Зөндөө Наашаа ширээлөө манайхаан. Шаваагаа атал бүжиглж байна нааш. За, хэдүүлээ өнөөдөр хой. Мó найзынхаа биш ганц бие байх сүүлийн өдрийг нэрээ назгаа тэмдэглэж байна. За, наад ёо. За, Батаа биш. Миний найз ингэж маргаашаас эхлээд ингэж хүний хүн боллоо шүү дээ. Найз нөхдийгөө мартваа ой. Зарим улсууд ингэдэг гэж байгаа ш. Хүнтэй суугаад найзуудаа ерөөсөө таг мартдаг гэж байгаа ш. Би мартах юм уу? Аа? Аа, мэдэх л хүн. Аа. яа. За, Батаа чи бодолтой биш. Миний найз биш үү? Чи өнөөдрийг хүртэл маш олон хүүхнүүдийг баярлуулж ирсэн бол маргаашнаас эхлээд ганцхан эмэгтэй баярлуулах нь байна шүү дээ. Би эзнийг олон хүүхэн альж баярлуул явуулсан. Баярлуулж ирсэн, баярлуулж ирсэн. Үу баярлуулаагүй баярлуулаагүй чи өстө онгон тагшаант шүү дээ. Өстө ариу тагшаант ой. За. Найзтаа баярлалаа найзтаа. За. Би Дөлгөөнөөдөө хэлсэн. За. Сэл залуу насны гал дүлэр базарч сэтгэл зүрх хоёртой шатаж явах үедээ чин үнэн эх орондоо хэлж үзээгүйгээ чиний төлөө хийгээд хэлээл айсаа. Энэ ингээ буруу юм яриад байдаг ш. Чи эмэгтэй хүнийг эх орноосоо илүү тавьж болохгүй ш. Наадах чи базуулахын шинж шүү. Нээд нөгөө нэг босоо хүүхэн Монголынхоо орчоод энэ мөө одоо юу гэдэг нэгэ зодч. Айх юм бэ шүү, айх юм бэ. За, Төлөө. За, Төлөө. Ингээд миний найз хүний нөхөр болгоно. Чи одоо бод доо Батаа. Маргаашнаас эхлээд миний найз чи ингээд дөнгөнд орох нь байна шүү дээ. Миний найз одоо ингээ маргааш нас гавханд орж байгаа нь энд. Миний найз маргаашнаас эхлээд ингээд мөгдлөнд орж байгаа нь энд. Миний найз одоо ингээ маргааш нас шоронд орж байгаа нь энд яг хөрхий. Миний найз маргаашнаас авахлаад ингээд урхинд орж байгаа нь энд. Чи итгэж шуламтай сууж байгаа юм шиг юм яриад. Сайн шүрв. За, тэр чи яах вэ? Ингээ бидний дундаас нэг нь явлаа даа хөр. За хөөрхий дөө. Чи бод доо. Бата. Юу гэлээ? Өнөөдөр чи миний найзын сүүлийн өдөр шүү дээ. Харин тийм ээ. Авсанд минь аваачаа тавьчлаа. Э базар он. Хэцүү хэцүү. Нүгэл. Ой! Йоо, тэр юу? Юу? Йоо, энэ одоо хүн үү хөл үү юу вэ? Юу вэ? Хоёр хөл дээрээ явдаг морь явж шүү дээ. Аа? Хөш. Мань утсыг аваад уу. Тэг. За болио Эрхмээ. Эрчүүдэрээ баяа хөш. Зүгээрээ. За Эрхэм амжилт. Сайн байна уу? Тэр цаатын костюмтай залуу маргааш хуримаа хийх гэж байгаа юм аа. Наадын хоёр нь бол эхнэртэй хүүхдүүдтэй. Би бол ганц бие залуу байна. Утсаа өгөөч. Би өөрөө утасгүй яах юм? А нээрээ тий. Хөш. Яасан? Чи аймар гоё царайлаг залуу байна. Маргааш өгье гинэ. Оо. Яг одоо авах ёстой байхгүй. Намайг харж ийл надаас үлгэр дуурайл ав хой. Шагааг харж. Сайн уу? Өөрөө улаан үстэй залуу сонирхохгүй биз үү? Ядаргатнаас. Тоглож тоглож. Найз нь хөдөө нэг жижигхэн алтны уурхай ажиллуулдаг санаатай. Тэгээ өнөөдөр хөдөөнөөс нэг хэдэн нинжа нар авчраад хөрх. Бар үзүүлэл хөрхи шавс гэж эдгээр чинь хөрхи жилийн 4 өдөр хөрхи нүхэн дор ажил хийдэг амьтан байхгүй юу? Ядаргатнаас. Тэгсэн нэг нь өөрөө чи сонирхоод утасныхаа дугаарыг өгөөч. Үгүй аймар ядаргатнаас. Найраа байхгүй те. Ёстой ядаргатнаас. За юу нэ? Найраа авдаггүй хүүхэн байна. Аа жоох хөдөлгөөнтэй байл та манайхан. Хөдөлгөөнтэй. Ой, Зулаа чи илүү хой. Чамтай бүр харьцахгүй. Нэг ч үг хэлэлцсэнгүй дээ. Харцаагаа хөөж штэ чамайг. За би эрчүүдээрээ бай. Боли. Боли эрчүүдээрээ бай. Хөөе залуу. Аа яа. А түрүү очиход өгөхгүй байсан яас яа а биш юм уу? Намайг оо ядаргатнаас Хөдөлгөөнтэй дээр. Бүр өшиглөө аялаа чамайг хөөе. Бата. Это я. Ой, боже мой, господи. Яагаад би гэж? А, яагаад би гэж? Манай энэ Антомын гажигнууд таалдахгүй нүү? Үгүй. Өсгөө чи сонголтоо их буруу хийж байна да. Удахгүй би хүний хүн болох гэж байгаа. Азгүй та. Болоо бол хай Эрчүүдээрээ бай. Байж хөөе байж л та. Зүгээр эрчүүдээрээ бай. Энэгээр хөөе. Дэлс бол хүмүүс яваад байна Чи шүү. яваад өг л дөө ядаргатнаас. Ямар ядаргаатай хүүхэн бэ? Чи хөө ийм гоё боломжийг алдаж болохгүй ойлгож гин үү? Болоо. Төгшөрсөн хойноо бодоход гайхалтай дурсамж үлддэг юм амаа. Үгүй ээ, болоо. Зоригоо чанга л оч. Зүг. Надад архи зогсохгүй. Зүгээр миний өгш бисийг гаргуунд нь гарга өнөөдөр. Би Дөлгөөнөө хайртай. Зүгээр энэ бол боломж наадах аль тэрээтэй би яг хэн хайрлаад байгаа юм бэ? Шүү. Яг гэдэг нойтон амаа шиг хүүхэн байж. Хацар бариад аваад идчихлээ хөш. Тамга цонор минь тайлах гэдэг яг гэдэг. Би чамд хэлээд байна шүү дээ. Би найз хүүхэндээ би тэр нэг удахгүй хуримаа хийх гэж байгаа заа. Өнөөдөртөө чи single үсттэй. Single. Энэ бол single party. Яана. Юу гэж Юу намнагаас мессеж ирлээ. За. Өгөө шиг амжилттай өмхөж авлаа. Одоогийн байдлаар бид тэр бэлтгүүсээрээ тэврээд бүжиглэж гин гинэ. <gasps> Яа. Гэхдээ яг ингээд цаг нь тулаад ирсэн чи бас нэг сонин сандраад байна. За юунтаа сандардаг۔ Манай Бата шиг сайн залуу чамд үнэнээ л хэлнэ. Тэгээд Айгүй. шалгуураа зогсоогоороо заа юу. Тийх бах уу, тийх бах. Найз нь одоо залгаадах. Оо, манай миний урхан. Оо байна уу? Миний гүнж юу хийж байгаа? Оо миний хайруу. За, миний хайр нь хаана хэнтэй вэ? Оо найзуудтайгаа шоудал байж дараа тий. Найзуудтайгаа. Тий. Ойр авч ямар нэгэн эмэгтэй хүн байна уу? Эмэгтэй хүн. Нэг баба хүүхэн байна. Удлаа удлаа. Байхгүй эргээ залгаа. Ямар ч эмэгтэй алгаа. Үгүй, үгүй байна уу? Байна уу? Оо! Энэ ямар зэвүү амьтан бэ? Байхгүй байхгүй эргээ залгая. Шууд тасцдаг биш. Оо за. Эр хүнд итгэхээр эрхийн хуруундаа итгэе гэдэг чинь яасан үнэн үг вэ? Тийм За ээ. тэгвэл бэ төлгөнд оръё. Тэгээ. Вүү! За ёстой гоё байна. Бэ над яах ч арай бэ. Байж байгаа. За. Ой шага. Өмдөө татаал бүжиглээд байх. Ичихгүй юм аа. Ой шага. Яава. Нойлын өрөөнд ороод өмдийнхөө эржээлийг чангалцгаа. Яах гэдэг юм бэ чи? Өмд чинь шовтрох гэдэг. Яах гэдэг юм бэ? Чи өгсөн бол өгсөн шиг өгөлтөө. Аваад аваад штэ ядаргаатай. Аа за бүжиглэнэ. Бүжиглээд бүжиглээд бүжиглээд. Цаашаа. Ой. Канон дээр ингэж бүжиглэдэг үү? Хөш. Алга. Манайх очоод ав хөөе. Зогтчих. Очоод ав. Сайхан бүжиглэнэ уялаа. За хой хой нааш чи. Ямар муухай согтдог юм бөөш. Чамайг анхудаа согтож байхыг харж байна өөш. Ёстой архи өгч юмэргүй мэн чи хой. Одоо бол яв яв. Яах ч архи уулгасан юм бэ? Найзыгаа аваа явлаа уучлаарай. Чи яв бол яв. Яах гэж Ямар муухай эвгүй согтдог юм бэ чи харин өөш. Бүжиглэе. Явъя гэж чамайг. Явахгүй яах гэж юм бэ? Би гүндээ суухгүй. Сайхан бүжиглэе. Ой. Баа. Бүжиглэ. Яа бүжиглэх вэ? Найзууд минь хар. Архи савнаасаа бусдыг гэдэг чинь энэ шүү дээ. Надад аваад явъя. Явъя явъя. Нааш хой. Өө хөөрхий амьтан. Сайн ч залуу сайхан ч залуу юм байгаа шүү дээ уг нь. Өө, юуны чи хөөрхий амьтан? Ш байж байгааг нь бүр харсан чи бүр дургүй хүрчлээ. Хөөшөө Дөлгөөнөө би өчигдөр юу ч болоогүй гэж хэлээ үсттэй юун сүртэй. Үгүй тэглээ ч гэсэн. Тэр одоо юу вэ? Бааранд ингэж бүжиглэсэн ч гэх шиг. Энэ чинь миний хажууд хойно байдаг байхгүй юу? За юу хартай юм. Ингэж бүжиглэх чинь ариун явдалгүй. Аа? За одоо наад шалгуур малгуураа зогсоо хөөрхөн амьтан өрөвдөөд ах юм. Хүүшээ юу зогсоо вэ? Бэ төлөвлөгөө эхэлцээ. Өгөөшөө тавь. Би сая найзууд руу залгаад бүгдийг энд эргээ ууртай дуудсан. Яад. Одоо болоогүй юм уу? Энэ өөрөө дараад нь бүр хэцүү байдалд орно. Энэ одоо нөгөө эротик ташуур гэсэн хүн идэх үү? Киноноос юу үзсэн юм аа. Бариулчих. Баярмаа үнсч. Чангахан шиг үнсээрэй. Үгүй энэ арайд эндэхгүй юу? Зүгээрээ зүгээр. За чи өөрөө л тэг гэсэн шүү. За на тоглоом чи нэг шоглоомноор төгсөн шүү. Дараад Батаа минь олж өгөөч гэдэг уйлах үү дээ. За ойрхон байж. Та одоо юу муу амтай юм бэ? Аа нөгөөдөг чинь ёстой балаа авсан байх чи юу? Аа биш биш. Оо сайн хөдөлгөөн. Биш биш. Юу хаана байна? Юу болоод байна? Сайхан аварж байна. Бисүүд нь сайн биз дээ. Юу болоод Юу нэ? Биш хараа. Чи одоо намайг хараад нэг эвэртэй туулаа үзсэн юм шиг цочоод байна. Харин тий яагаад тэгээ цоччихвоо. Юу болоод байна найз? Биш чи яаж байгаа юм бэ хайраа? Харин тийм. Өглөө хоёулаа 8 цагаас хурмын зураг авахулнаа гэж тохирсон шүү дээ. Харин тийм ээ. Үгүй Дөлгөөн миний найз бас тайван байгаарэ. Өчигдөр бид нар дандаа эрчүүдэр байсан байхгүй. Тэгээд согтохоор энд бид нар аваад ирсэн байхгүй. Бид нар сайн костюм өмсөд ирж байгаа байхгүй. Харин би юу болсныг өстө мэдэхгүй. Энд ганцаарангийн унтуулсан. Үгүй ганцаараа гинэ. Тий. Тэгсэн юм уу хайраа? Чи байхгүй юм чи би ганцаараа л гонж тарна шүү дээ. Аа ямар сонин юм бэ? Би харин сая орж ирээд нөгөө чиний гарц чинь нэг ийм юм байх. Энэ юу юм бэ хайраа? Наадах мэддэггүй юм уу? Наад чи эротик киноноор гардаг садист ташуур шүү дээ. Үгүй Тэнэг хоогүй чи. Үгүй ийм болсон юм. Наадах чинь Дөлгөөнөө миний ташуур байгаа юм. Найз нар сүүлийн үед нэг тийм нэг ташуур дуулмаар санагдаад бүр нэг ерөөсөө нэг болж өгөхгүй байгаа юм а чи найзыгаа ойлгож байгаа үстэй тий. Энэ нөгөө миний ташуур байхгүй яг хүн чинь бас нэг заримдаа бас нэг хүчтэй нэг тийм ташуур дуулмаар санагддаг юм байна шүү дээ тий. Би нэг хүүхэд байхдаа яг хурдан морь унаад энэгээр би ташуурдаг гэсэн байхгүй. За өөрөө тэгээд нэг ойлго. Аа тий энэ үнэн юм уу хайраа энэ? Харин тийм ташуурдуулдаг болоод байгаа. Өчигдөр би яг ташуурдах гэж байгаа л тэгэл тасраад тулсан байна. Харин тийм. За би чамд үнэнгээ хэлье. Тэгвэл ингээд энэ бол яалтчгүй эмэгтэй хүний шилэн трико. Энэ хэнийх юм бэ хайраа? Наад чи аймар урт хөлтэй хүүхэд ингэж өмссөн. Наад муугаа хөлийн тастай хичээч. Юу гэнэ? Тэнэг хоогүй яасан. Хөөш. Энэ найзыг нэг хар шилэн трико хараагүй биз манайхаан. А? Чиний юу? Тий. Түрүү орж ирэхдээ үлдээсэн юм шиг санагдаад байна. Хар шил. Өө энэ Дөлгөөнөө ирж исэн биз дээ. Энэ найзыгаа шилэн трико байгаа маа миний гэж. Найз шилэн трико өмсдөг. Тэгээд өмсөөд дээшээ орохгүй бол урд нь нэг эргүүлээл ингэ өмсөж. Үлдсэнээр ингээ гутлаа арчаад ийшээ гэж. Яа. Үу чи ямар сонин шилэн трико өмсдөг юм уу? Өмсдөн шүү дээ. А чи өмсөх ёстой юм уу? Ёсгүй л дээ гэхдээ өмсчтэй. Шагаа чи хэлээгүй юм уу? Юу би юу хэлэх юм? Найзыгаа шилэн трико өмсдөг болсон талаар хэлдэг байсан. Болоо. Дөлгөөнөө чи ойлгоорой. Эрэгтэй хүн шилэн трико өмсөд ирэхээр юу болдгийг мэдж байгаа үстэй. Чи бид тэрийг ойлгох хэрэгтэй Дөлгөөнөө. Яг та Дөлгөөнөө би тэрийг ойлгоорой. Үгүй. Гэхдээ танаа Батаа бол энд ямар ч хамаагүй шүү. Би энэ ташуураар би эрхмээгээ ташуур. Үгүй хайраа энэ юу болоод байгаа юм бэ? Энэ үнэн юм уу? Харин сүүлийн үед энэ болоод байгаа хоёр тэнэг юм. Болоо гэдэг. Чи ямар зэвүүн байна. За би чамд үнэнгээ хэлье Дөлгөөнөө. Тэг. Яг юу болсныг би хэлье. Тэгвэл чи надад байна. Энэ бэлгэв чиний хажууд юу хийж байгааг хэлээч. Өө гай. За наа чи бол жинхэнэ зулаагийн. Юу юм? Аа. Өчигдөр нөгөө дэлгүүрээс нэг боодол бох авсан хариултанд нэг юм өгдөг болсон байх шүү дээ. Хоншоортой худалдагч байлээ те. Тийм байлээ. Цацаа цацаа л явчих тийм лээ. За би чамд үнэнгээ хэлье Дөлгөөнөө. Ийм болсон. Өчигдөр нөгөө нэг Тэг чи үнэнгээ хэлгээ би чамд хэлээд байгаа шүү дээ. Тэгвэл чи биш үү? Энэ хацар дээрх уруулын будаг чи хэнийх юм гэдгийг л хэлчих хайртай. Гай бас уруулын будаг. Биш юу аль Байгаа юм. хаана уруул юм юу аллерги юу харшлуу. Тэр Экзем л биш үү? Өчигдөр авч явчаад хөлдөөсөн юм биш үстэй гацар мацар. Алиндаа экзем биш үү? Хөлдөөс биш үү? Ялч уруулын будаг гэж уруулын будаг. Энэ нөгөө юу яасан би яасан би Дөлгөөнөө чи мэдчихэж байгаа шүү дээ. Найз нь өчигдөр оройд нэг жоохон халсан чи Батагийн бомбогор газар нэг хөөрхөн харагдаад. Тэгээд яг би Үй за чи битгий заваараад байгаарай үгүй. Болох уу дараа юу? А чи өөрөө нэг бодоод олчооч ямар зовсон юм. А? Чиний уруулын хэлбэр биш вэ нөхөө? Миний гараа томоо. Миний хөш наа чи жижигхэн байд. Эрхмээ. Уруулгүйгээрээ би. За уруулгүйгээрээ бараг чи явах уу. Нэг хэл Биш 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 биш. А. Курткийнхаа цахилгаан шимүүлсэн юм биш үү чи? За болил доо. За арай л оггүй байна. Гүрдгний гармаа шимэн энэ. За үнэнгээ хэл. За мэдэхгүй. За та хоёр өөрсдөө учраа ол заяа. Бид нар ямар ч үсэн буруу байхгүй шүү. Бата өөрөө битгий уугаад байхад яах чи босож яа юу ярьч баяа. За ингээ. Чи нээрээ арай ч дээ. Харин тийм ээ. Би уг нь чамд итгэж байсан шүү дээ. За хоёул одоо мөр мөрөө зам замаа хөөе арай. Би чамайгаа хуурчихсан юм шиг байна. Суугаагүй чи ингэж байгаа юм чи суухаараа өстө юу болох юм тэнэг Үгүй хайраа. Яв. Хайраа. А Чи сая юу гэсэн бэ? Би чамайгаа хуурчихсан юм шиг байна. Ямар гоё юм бэ дахиад хэл дээ. Аа. Хэл л дээ хайраа сая юу гэсэн бэ? Аа. Хэл л дээ. Би чамайгаа хуурчихсан юм шиг байна. Ямар гоё юм бэ? Би ямар азтай юм бэ? Ямар гоё юм бэ? Юу болов бэ Дөлгөөнөө? Чи Би хуурах нь зөв юм уу? Зөв штэ хайраа. Өө тэгвэл би хуурсан ёстой мундаг хуурсан. Ой, Дөлгөөнөө юу болов би? За ингэсэн ба би хараа. Ингэсэн өчигдөр баарны хоёр хөл бүжиглэдэг хөл байгаад тэрнтэй бүжиглэж байсан санаж тэгэл байхгүй шүү тасарсан байна. Би чамайгаа хуурсан. Одоо тийм болохоор хоёулаа зам замаа хөөе. Хайраа. Явъя та. Чи яг миний хайж байсан хүн мөн байна. Яагаад эргүүтвлээ? Би чамайг үнэнээ хэлэхийг чи хүлээгээд байсан байхгүй юу? Юу болоод байна Дөлгөөнөө? Найз Бид нар чамаар тоглож байсан юм аа. Ойлгож гин үү? За, бидний найз Намуна. Аа! Папа ух. Энэ энийг ингэсэн байж магадгүй шүү. Тэгсэ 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 тэгсэ. Уучлаарай. За, Бата минь. Чамайг Дөлгөөнөө насан туршдаа үнэнч байхыг баталгаа болгож бид нар чамаар шалгасан юм. Чи шалгуурыг харин амжилттай давж бидний хамгийн хүндтэй хүн боллоо. Ямар аймар шалгалт юм. Дөлгөөнөө олчлоо. Батагийн хазар дээр уруулын мөдгийн учрыг нь олчлоо. Гоё олсон. Чагаа хэл. Хэл. Ингэсэн юм за сонсч харин ингэсэн гэнэт саналаа харин өчигдөр бааранд явж байсан чи Батагийн ээжтэй таарад. Тэгээ Батагийн ээж нь хэлж байгаа. За миний хүү архи дарсаа бага уугаарай. Миний хүү гээд Батагийн ээж нь өөрөө өмсөж байгаа байхгүй юу? Чи харсан те юу вэ? Хөөе наа чи нөө бааранд явсан ээж нь мөн үү шүү. Эцгээдээ надаар тоглож байсан юм байна шалгаж байсан юм байна. Ямар аймар тоглолт. Яа. Уучлаарай найзуудаа. За би та нарын шалгуурыг давсан уу Дөлгөөнөө найзуудаа. Давсан, давсан. Дөлгөөнөө би чамд хайртай. Харин ч гэсэн. За өшөх. Нэг сайхан дурсгалын зураг татуулъя найзуудаа. Шалгуурыг давсан. Гэрчүүд хоёр талаар нь За. Хоёр найздаа. Хамгийн сайн сайхан бүхнийг Хүссэн ерөө. Баяр хүргэе. За ингэсгээ давхуулж за. Баяр найзаа. Funai 32 инчийн зурагт Wax ураар цэвэрлэгч ердөө 699 мянган төгрөг. Идэвхтэй амьдралын эрүүл хүнс Макфа.